Монгол улсын соёлын яамны дэмжлэг үндэсний спортын 7-р наадмын хүрээнд Монгол брэнд Морин өртөө 2022 уралдааныг ETV телевиз үзүүлж байна. Хүн нүүгүрнээс улбаатай, эзэн Чингисийн зэрлэгтэй, өгөөдөө хааны өргөжүүлсэн их хаад энэ зэрлэгийг дэлхийд 3 хоногт хүргэдэг морин өртөө түүхийг түүчээлсэн. Энэ цагийн гайхамшиг эрен зүүний бахархал дэлхийд мөнхөд мөнхрөх Монгол брэнд Морин өртөө. Монголчуудын үнэнч туслагч адуу маань хаанаас хизээ үүсэн бий болов гэсэн асуудалд дэлхийн эрдэмтэд нэгэн дуугаар Монголоос гаралтай гэж баталжээ. Монголоос олдсон эртний адууны олдууруудад тулгуурлан адууны өвөг Монголын говьд үүсээд дэлхийн бөмбөрцгийн өнцөг болон бүрт тархсан гэсэн дүгнэлтийг эрдэмтэд хийсэн байна. 1924 онд Рой Чепмен Эндрюсийн экспедиц Монголын говьас адууны өвөг Аврах Том Мезонихид Кондипиртер олсон бол Өмнө говь аймгийн Гурван сайхан сумын хашаатаас 65 сая жилийн өмнө амьдарч байсан адууны олдуур олсон байна. Цаашлаад сая сая жилийн өмнө амьдарч байсан 5 хуруутай бүдүүлэг адууг Дорногов аймгаас 4 хуруутай адууг Өвөр Хангай аймгаас 3 хуруутай адууны олдвор Өмнөгов аймгаас олдсон нь Монгол орон минь эртний болон одоогийн адууны эх орон болохыг гэрчилнэ. Ингэж анхны 5 салаа хуруутай адуунаас орчин үеийн нэг төрөйтэй адуу хүртэл олон сая жилийн хөгжлийн явцад үүссэн 200-од хэлбэрийн адуу Монгол удмынх болох нь тогтоогджээ. А энэ өртөний дагуу гэдэг энэ дүү энэ дээдлийн бүлтүүшүү залуутайг оруулаа. 30 мөрөө гаргасаа. А манай хүүхдүүд нэг 14 хоногос өмнөөс л барьж хөнгөрүүлсэн дээ. Унаад гадуур унаалт байл. Энэ нэг зүв зүвтэй маа гэж бодож штэ. Дэлхийд одоо Монгол адууга сурчлсан тийм үр дүндтэй л юм уу? Ноо тэдний шиг олон өртөө яваад ирж байгаа юм чинь тэгээд өөрснөө нэлээ дадцсан байгаа л үү. За тэгээд морь өртөнд орж байгаа хүмүүстээ одоо олон өртөнд ороороо гэж одоо ерөө хэдэ. Хараад зогсоход нүдний хараа үл гүйцэн үзэгсэнд хөх зүрх өгийн нуурн дээр тувсан хонж амарсан элчнэр уралдаанаа эхлүүлэхэд бэлэн болжээ. Агсагдж буларсан биеийн хөндөрийг нуурын цэнгээ гаршаан анагаан амрил уусан нь лавтай. Салиг сэвэлзэж бороо шивэлсэн өглөө элчнэрийг жаахан жиндүүлсэн ч өртөөний уралдах мөрдөд харин ч таатай өглөө байна хэмээн Ахмад элчнэр хүүхдэлбэнэ. За энэ уралдааны 3 өдөр эхэлж байна. Тэгээд ерөнхийд бол цагаараа хөвд гэх юм бол эхлээ сэрүүн юм байна. Тэгээд ямар ч бол манай ажлын хөвд бол уралдаад их таатай цагаа гаргасан гэж байгаа. Өнөөдрийн хөвд бол нэлээд онцлогтой. Юу вэ гэхээр нийтдээ 120 км буюу нийтдээ 4 өдөр бол манай ажлын тулах байгаа. Тэгээд ямарсан нийт км өнөөдрийн одоо 4 өдөртөө эрсдэлгүй 9 мэн. Тэгээд чапаатай цагтай цагаа туулаа гэж хэлээ. Тэгээд уралдаанд амжилт хүсье. Тайван улсын элч маань нутаг буцах болсон нь тун харамсалтай. Олон өдрийг Монгол мороор дахин хүснэ үүгээр дуусхурулсан ч ахин Монголд ирж заавал хүслээ гүйцэнэ гэсэн бат итгэлтэйгээр уралдаанаа төгсгөж байна. Монгол нутаг, Монгол ахын дүүс чинь хизээд халуун дотноор хүлээн авах болно. Грэг минь.
8 дахь гараа Өгийн нуурын зүүн талд байрлах 7 дахь өртөөнөөс гарч Өгийн нуурын ард талаар баруун явж Орхон голын гүүрээр гарч Тамирын голын урд дур давхин Шавртайн гарамны зүүн талд байрлах 8 дахь өртөө 30 км. Монголын үндэсний их өв соёлоо эрхэмсэн дээдлэн хөгжүүлэгч ерөнхий зохион байгуулагч Big Blue Flower. Монголын үндэсний их өв соёлоо эрхэмсэн дээдлэгч ерөнхий ивент тэтгэгч мэрэгжлийн ёс зүйд хамт олон мөнх даатгал. За Монгол брэнд мөрөөртөө 2022 оны оролдоо амжилттай сайхан зохион байгуулагдаж байна. За ингээд 3 дахь өдрийн эхний гараа буюу 7 дахь өртөөнөөс 8 дахь өртөө рүү эхч нар маань гараандаа гарцгаалаа. Энэ өдөр бол 120 км. 120 км яггүй. Чанга шүү тийм ээ. Одоо тэгтээ энэ чи 210 км-ийн 2 өдөрт л туулчлаа шүү дээ. Бас амжилттай тийм ээ. Энэ чи нэг яг бием болраатай хэсгүүдийг гараагүй. Тэгээ одоо төгсгөл нь энэ. Ер нь бол бас тэгээд яг кичнээн бэлтгэл хийсэн ч гэсэн л бас эхний 2 өдөрт бол заавал болраад байх шүү тийм ээ. Нуур өчигдөр тусвалцсан аа ер нь. Ер нь энэ ч одоо энэ одоо 6 дахь өртөөнөөс гараад энд одоо Өгийн нуурын зөвлөл төр ихэд бүгд л ер нь болраа арай бас нэг гайг болчих. Гэхдээ л нэг гайг болраад ирсэн шүү. Тэгээд орой нуурын усан дараа ер нь сайхан болсон шүү. Тэр. Ер нь энэ ус гэдэг чинь тэгээд энэ ус бол төлөвлөсөн сайхан амраад, төрөх усан дээр амраад энийг үндүүр хадгалж ер нь тэрүүхэн зуураар чи ер нь хоёр үүд хөсөхгүй сайхан ягаад авч байгаа шүү. Тэгээд ус гэж юм чинь шал өөрөөр тийм. За 2 өдөр уралцсан. За 2 өдрийн одоо өдрийн ялгчдаар бол хойлонгаар нь дийс ма тодорцсон. За говлтайхан бол одоо өнгөлж явна. Говлтай аймгийнхан бол одоо манай дийс ма гэл одоо бүгдээр бол энийг цагийн тоолоод явж байгаа юм. За энэ чигээрээ явчихсагаал залбираад уусан. Тэгж байгаа юм. Цаанаас хөслөөсөө ээжсэн бас. За ингээд өгийн өрх хойтлоор нь одоо ертөнцийн зүгээр зүүн талаас нь баруун тал руугаа. А хойд талаар нь ингээд яг сайхан нуурын их эргээр тавьчихсан шүү дээ. Бас гоёо тийм ээ энэ чинь тийм тийм цагаар их сайхан дээр л манай мөнх сайхан дөрөнд төр зүсэн дээр гарч ирсэн тийм ээ. Тэгээ гараа их. Сайхан явж байгаа шүү. Аа тийм ээ алдсан байх. Яаж уралдахыг та хүмүүс үзье. Тэгье. За ингээд эн чинь нөгөө хажуугаар нь тавьхад бас одоо бичлэгээд боловч бас муу. Ягаад үлдэрс мэрс ихтэй тийм ээ. Нөгөө замаараа морд. Аа тийм тэгэл одоо бас болцоогоорол манай одоо оператороод маань ингээд ажиллаад байна да. За бацаах уу. Сүглэгм хоёр сая явж байна. Тийм байна. Манаас. За, хомптой та ирч ойла. Сартаа ирмэртэй. Хэр мөр байсан энэр? Энэ гизаал мизаал юм яж. Уудлууд нь ч шаардлага сойлонгоос тийш. Тий. Штэ юм ээ. Сайн унаашрж үзээгүү. Тий. Цагаашраагүй. Энэ сауна үзээгүү л ята байлээ. Аа тий. Тэгээ баг насны одоо орчвол тэгэл манай буруултаа манай одоо малын эмчтэр шалгаж авчихаа штэ нэг чинь. Тэгээ сайн явж. Тэгээ дугаарлж яах гэдэг бол тэгэл буруу байхгүй тэр. Нэг тийшээ сайхан далигаа явуул тэгвэл. Ой тэр нэг мартам төвж байгаа. Аа тэр юу гэсэн бас нэг цагаар цаашраг үн чинь шүү дээ. Ингээд цаах одоо энэ морингээ саха жиг татэрч шүү дээ. Тэгж шүү дээ. Ингээд жаасан хөлөө алдгий. Ээ зөв. Хөлн зөөрөн. Аа болоо. Би ажилт тэр гом борж ирж байгаа дөрөнд дээр зэрэгцээ явж байгаа. Ха тань ямар хөл нэг өгөөл. Тэг. Чи лантаа дан дэгэ. Заамын хөө. Дарамт гоё. За за тэр манай дэнс маа. Дэнс маа хоёр хоёлоо гашаад авч тээ. За урд тал дээр нь цэвэр очив. Зөв өчрч юм сахи хахтар болж байгаа. Хоёр өдрийн одоо өдрийн ялгчдаар бол энэ ч амын үзөнд яваад байгаа юм шүү дээ. Дэнс бат бол их хоёрхан яваад байгаа тийм ээ. Цараан өгтөөд яваад байгаа шүү дээ. Тэгж дээ нэг ч амын үзөнд яваад байгаа. Бас мундаг яваад байгаа. Зөв байсан та энэ дээр. Мегмарч. Мегмарч юм аа. Мегмарч юу ч одоо нутг руу ороод ирсэн. Нутг руу. За нутг ойрхон байна. Ойрхон байна. Тэгж дээ. Эзэн Чингисийн нутгаас итгэл өвөрлөн хинтийн нутгаа төлөөлөн яваа залуу малчин мөнгө сайхны одон гээж өнгөн дурлах өдөр байна да. Олон таван үггүй хөдөлмөрч залуу минь давхиад байгаарэ. Халгаатай. Гарын цэвэрүү усрээд халтсан байсан. Тий. Би ирээд итгэл ирээд гарын чатаас уураа салгаад өгсөн. Тий. Татаа угаал хэрэгж байгаа. Тий. За ингээд таксаар ойжгаад нуур их хараар одоо нэг 12-3 км таквар. Орхон голын хөнгүүрээр харна да. Эе хөлийг төшөөг өнгө гэж одоо Монголын төшөө гүн цолтой ганц уу шиг гол шиг тийм. За энэ голын хөнгүүрээр ийм сайхан зэмлэн гэдэг. За тэгэл өгийн нуур орох замаараа давхи давхиж угаал. Өгийн нуурынхаа араас баруун гар тийшээ. Одоо тэр нөгөө намгийнхаа ордуур нь салаад тэгэл өртөө өмнө байгаа да. Энийг гараад бол зам сайхав. Уулын гайгүй. Тий гайгүй шүү. Энэ рүү чи нэг мордтой уул давхиад байхаа.
За энэ гэсэн хүнийг бол Чамин Чулуун Батуул хоёр маань ингэлцэн танам маань явж байна. Сэвэчэр. За манай Пүрэвдэрч маань явж гарахтан. За Мягмарч явны сайхан бормор таарсан явж байна. За Өвөрхангаан даваа сүрэн. За Говьсүмбэр аймгийн төлөөлөлч оролцож байгаа. Готтөвдөрч гал явж байна. Дараас манай Ням Тулгарч явж байна. Олон 10 жилийн эрдэнэ 5 сүргэ маллан өсгөж, нутгийн уул ус аргадан, нутг усанда эзэн сууж, эгэл даруй амьдрын суух Өвөрхангаан аймгийн элч даваа сүрэн, Говьсүмбэр аймгийн элч Готтөвдөрч нар хансан уралдаж явна. Эгэлээс эгэл амьдралыг туулан яваа энэ хоёр залуу Монголын агаа нүүдэлчин соёлын үеийг өөрийн биеэр тээж, үр хойчтой өвлөвлөг үлдээж буй хүндтэй өв тээгч нар юм шүү. Ням Тулгарч дээр энэ залтер хэсэг зэрэгцээр явж байгаа. Аа, нэмтлэгийн халтсан мөч сайхан мөр шүү дээ нэ. За, бацаахан уу гараад ич. За, бацаахны ардлаас гом. За, та гур үйнд түрээр гарч байгаа шүү дээ бидний араас. Одоо энэ дээр хин ирнэ. Онон ирнэ. Аа, зөв он араас нэг хин ирч байна. За, бацаахан уу ямар ч гэсэн хөрмөө. За, зөвхөн байгуулагчдаа хүч болтой хөрмөө тайлаа. Өглөө жоохон сэрүүн хүн байсан хөрөнгө мөрөнтэй орцсон байх л да аргагүй тийм тэгээд яагайг болсон мөрөн дээр тэгэхээр халуусаад ирсэн л дээ. За манай гом Спатра аймгийн төлөөлөл. За хан уул дүүргийн төлөөлөл. Хүн байна сайхныг манай офсын. Аа офсын сумьяа. Сумьяа тийм. За хөрвж юмц. Бид хэд нэг хэсэг нийлж байгаа юм байна. За номын чулуу хоёр ч нийлцээ болгоно шүү дээ тийм байна. Аа ер нь бол төрөлч хүмүүс бол гараад удаагүй шүү дээ. Араас нь ойрхон дуул. Тэгвэл километр дотор амлах татай л яваа. Нөгөө аргамжаан дээр байхгүй. Усал чадаагүйгээд хоригтлогчд маань зөвлөсөн. Тэгээ бас зарим нь усалсан энэ голын цаа. Аа тэгэж. Энэ лээ оруулж ирээд амнд дээр услах гэсэн уугаагүй. Тэр. Энэ жаахан зүгээр хазаартаа хашууг нь авах чинь гэдэг. За жима. Маллавьяч, Бямбусрын төмөн нас гэдэг. Аа таир морь усалж байна шүү дээ. Тэгээ уухгүй байна. Аа just жоохон шүүдэртэй байсан. Тэгээ шүүдэртэй үсэтэй дондсон. Гай багтаа. Тэрнээс бол өглөө бид нар ч нөгөө морио яг цагт нь ойлгож чадахгүй жоохон дэвдсэн л дээ энэ байсан гэж гээч. Жоохон дэн дээр бас жоохон алдаа гарцсан. За батэрд нь ч нэг халдсан морь. Голдуудаанда халдсан морь таах юм аа батэрд. Өмнөдгөр дээр бас үзсэн санаж байгаа бас халдсан морь таах байх байсан. За. Голдум жум маань нилээ ахын бас ташуулаад шахвартаад үсэж байна. За ам таяр юмс гэсэн нэг ос болгоолаа тэгээ нашаа. Замдаарлаа та. Ийм бай. Сартай өрмөр бол дөл нь бол биэрхүү юм биш үү тийм ээ. Аа яг одоо энэ зустай л одоо байгаа хөх та айгаа. Яг биэрхүү та. Доороос таг таг гэж зохиоо. Үнэн бүр ахта уулц билгүүний хаан яа. Хөөхөн. Омаа, оппай. Сарма. Сай үнэн бүр ахтын таарс л та. Яг 3 км яваад явах байсан шүү дээ. Цэрэл биш ээ. MC. Шуур гаргаж эдний эдгэлтэй хараа бараад байгаа шуур гаргаж байна. Өөрөд машин цосон ажлуу гэж бодоорой. Гадарчлаа. Хогоо энэ хинтгэ яарэ. Ховноос өргөд яваад өглөө. Юу нь бол номхон хин айгу өргөдөг мөр өс юм байна. Та гар олж явах юмгүй юм. Эмчид үзүүлээ та. Станц явахгүй юу? Шаггүй цэргийн эрдэм, адууны эрдэмд суралцаад авсан Баянхонгор аймгийн элч Номин Чулуун мянган мянган нийгмийн даатгалын байцаагч төрийн албан хаагчдыг төлөөлөн уралдаж явна. Бичгийн, цэргийн, адууны эрдмийг хослуулан эзэмсэн үнэхээр ад та нэг юм дээ. За, бүрвж юмц. Манлай. Жима эднэр яваа. За өмнө нь болохоор манай тана яваад байгаа юм. За тэгвэл Чамин Чулуун Дэнсма. За нэг аваргууд бол бүгд хараад ирчихлээ. Энэ өмнө бол манай нөгөө мөнх сахан яваа. Мөнх сахан чинь бол бүр замбраа авахгүй. Энд одоо километр гараад ташхуу тасарсан шүү дээ. Тийм. За өмнөх одоо камер одоо бичиж байгаа байх. Тэр зурх одоо сайхан орж ирэх байлгүй. За манай Мягмарч явж байна. Батуул маань энд хамгаатайгаар хийж явна да. За бүрдэрчих манай халтан мэр таарчээ. Манай бастаач гэж явж байгаа шүү дээ тийм үү? Өөрийнх нь брэнд юу шүү дээ. Тэрвэр юм бол алдартай байлаа. За
Аа манай эхний хэд бол гүүрэн гарч яваад тал руугаа ороод орсон. Талч бас аятайхан л да энэ чинь. Тийх гоё. Тий зам уу. Тэгээд машиг яг нэг үзүүр дээр нэг сүрхий өгсдөг л дээ. За тэгээд энэ систем нэг сайхан талтуур яг нэг одоо тарлж л байгаа зөөр арамгүй дээ. Энийд бол мэрнийхэн л одоо чадлаар л явуулж байгаа юм байна. Ер нь жоохон нөөсгөөл эн чинь 210 км туулцсан тийм ээ. Тий. Дараагийнхаа 30 км мордж байгаа хүмүүс чинь Хингүү нэг туршлагатай болсон. Бас энэ Арангай мөрдөс Өрөнгай мөрд ялгаа ямар байна те? Тийм. Идэлгээ нь ямар байх уу гэдгээс хүмүүс бас хадралдаг болсон болж байгаа болоо да. Модор эрдэнэ чин сэтгэлээсээ хайрлан хүндэлдэг тэрээр говь нутагт мор уйдаг, мор өндөг залуус биш үү гэдгийг өөрийн биеэр үзүүлэхээр Өмнөгов аймгийн гурван тис мас мордсон. Цэл дуугар уртын дуу хадаан цовоо гихч нь морь цоллож, ерөөл магтаал уншихыг харсан хинч дуу алдахаар авьяастай нэгэн. Тэр үнэхээр ёстол нэрэндээ тогрсон чамин гихчийн чулуу юм да. Эхний 210 км дээр бол одоо чамин чулуун чинь нэг 64 км орчим байсан баг шүү. За нэг мөнгө сайхан чинь ингээл үзүүр дээр нь тарлагхан. За ер нь нэг газар нэг 20 жоохон гарцсан шүү. За ер нь гарцсан. Тийм ээ. Тэр нь бол энэ гүүр чинь бол нэг 15 орчим шүү дээ. Тэгэхээр одоо 20 нилийн гараа. Одоо энэ нэг 4-5 яваад нэг үзүүрээр гээд ингээд яаж яваа тэг юм. Ой чи гаргаад ерөөс уужруулсан юм байна л да. Их зүгээр бариад хоцрол яах байсан бол тийм ээ. А тэгэд дийлдэг юм да. Одоо арт хүн байхгүй. Нэг сүлбээ алхаад очих юм. Арт хүн байхгүй гэж. Сүглэг чи арт хүн байхгүй. Машин зуучих юм бол ямар ч дараа шанс авахгүй шүү дээ. Айгүй шүү дээ. Арын хүн дээр 10 минут л имэж дээ. Арт хүн байхгүй байхгүй юу? Арт хүн байхгүй. Би та нарыг одоо суудсан байна шүү дээ. Арт хүн байхгүй. Угаас ингээд дөнгөж мордоо л үсгэд байгаа байхгүй. Би одоо тэндээс малын эмчэд хилчээд наашаа алхаж байгаа. Гэхдээ малын эмч ингэж өчөөд гайгүй байна гэж бохгүй. Тэгээд жоохон бөмбөж гэж хараад үсгэд ингэ явахгүй. Нам сууж байгаа юм тэгээд. Гад ахаар тэгээд. Зэт. Одоо гэдэг юм бид нэраа. Одоо 20. Одоо алхахчгүй. 20. Юу гэнэ? Сууя. Яммар энэ. Үстэй. Бүгд гарын зүгээр үстэй. Үгүй ээ, бас гараа юу. Үгүй ээ, бас гараа юу. Дээд нь бас надага гацгдулсан шүү дээ. Хот. Гомтвор. Миний 3 км бас уулаа. Үгүй ээ, ма. Гай ээ. За нэг дурш. Бүгд нэг хол олсоочлаа да. Нэг таатай ажил биш ээ. Тий, одоо энэ өгийн нуурын дээрээс хөдөлсөн дээрээс бид ч гэдэг оо 8 үлээ машин цуулчихж байгаа. Тэгээ морь одоо болох одоо чинь энэний хөл жоохон балбатаа болж байгаа юм тэгээ тий. Туули маа. Ингээл ерөөсөө малын юмч араас нь үзэл за энэ нэр нь явуул ийм эсвэл үнэ. Тийм болно. Тий. Моринд бол ийм хэцүү байна чи яах вэ? Үнэхээр моринд явъя гэсэн сэтгэл өсөн ч хөл нь болохгүй гэдэг асуудал үүс. Ингүн чинь олоо л авахгүй. Зөвхөн нэг өртөн дээр 8 хүн зэрэг суулчих чи ерөөсөө чанга. Энэ дээр болохгүй. Монгол хүний бас нэг дургүй юм одоо бүгдийн ч хилдэг юм шүү дээ тийм ээ. Хөлстөө морийг мэл наа тавьдгүй тийм ер нь бүгд дургу байдаг. Ингээ унжаа морныхаас халуун хөлсөн дэр нь яахарахгүй мэл наа ингээл тавих нь сэтгэлд бол эвгүй л юм. Тэн дээр мана сүглэг мана бас хөлөөс төслөлдөө л авсан. Яахарахгүй нэрэ имзэг имзэглэхээр тийм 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 жаах эвгүй л байдаг юм. За бацаах мань оройхон гараа ширүүхэн дарна гэх. Тэгж дээ тийм ээ. Халуун хөлд нисчихлөө. Ар дээр мана таман таман. Аа Таны чатаа ер нь хийж нэг унаач болчих юм шүү ер нь. Мундаг илч болчихлаа шүү дээ ер нь бол тийм ташуурдаа сайхан. Гадуутаа бас нийлүүлэхгүй байх, зүрж гаргаж байх. За мөнгө сайхан бол бүр 1 км шүү тасарсан. Тийм ер нь уран замур ер нь жаахан юу болж дээ. Одоо жаахан цалааж байгаа. Цалааж дээ тийм ээ. Үнэхээр дийлдэхгүй явцсан л да. Арахгүй татагдахгүй ерөөсөө явцсан. Татаа дийлсэн бол энэ бас учиртай. Тийм байх. За чамин чулуун дэнсмө хоёр лараас нь уралдаад байгаа. Тийм үзэж байна. За хоёр өдрийн одоо өдрийн хяалга чарвал одоо нийт 27 хүний бол дэнсмө өнгөлж байгаа. Цагаараа бол тийм. Тийм. За тэгэхээр үүнхээр дэнсмө хоёрд бол хариуцлагатай оролцож байгаа. За чамин чулуун ч гэсэн бас нэг өдрийн хяалга чанхны хин аваадсан. Бас л дээгүүр оролцож байгаа. Тийм дээгүүр оролцож байгаа. За ингээд энэ гушуу тойрч гарч ирээд энэ нэг өндөр дээр гараад байгаа тийм ээ. Энэ өндөр их огцсон. Их огцсон шүү. Одоо ядарсан мөрөнд бол сүүдэртэй харагдаж байгаа шиг иймэрхүү огцсон баг л тийм ээ. За тэгэл энэ дунд одоо тэр дор нэг нь явж байна. За ингээд нөгөө хамгийн гол нөгөө машин яваад бичих болцоо байхгүй намартай тийм ээ. Тэгэл одоо тэр дунд дор морьтой хүн одоо холоос араал ингээд бид нэр сууж байгаа юм да. За энэ хоёр маань бол морины явц. За ерэн дөгцсөн. Тонгоогоо давж байгаа юм тийм ээ. 22 24 номерт энэ дандаа л тэр
Онл Роттерийн дэ өөрийн унгаа дунуудлыг хийсэн байлээ тийм. Манай бол донд унгаа дуугаа маань. За ингэж одоо явсаар байж байгаа л 8 дугаар өртөн дээрээ дахиад ирж байгаа юм да. 8 дугаар өртөн маань ингээд энэ тал дээр ингээд сайхан одоо магаа ирсэн. Билгээд байж байна. Билчнэр маань ингээд нэг 240 км-ийг туулж байна тийм. За манай За ингээл одоо нөгөө өөр ич ярээдээс өндөр өргөсгөхөд л гараад байна да тийм ээ. Харахгүй нэг гом залуу хүн шиг байна. Ямар ч гэсэн морин болыг удаа амраагаад өөрөө бүгэ хасч байна. Тийм. А тийм үуч юм ямтлаг 2000 араас нь сайхан тугаад өгч. Тугаад өгч байна. Оо сайхан морин илчгэн манай өөр хан даваа сонж байна. За тань ээ. Ярахгүй гоо. Ярахгүй гоо. Тийм байх. Тийм. Хор гарна гэж хэлээ юм да. Туршлаг нэг. Одоо нэг номертой морин юм биш үү? Ингээд гаднаас нарахт бол энэ морь бол хиллэжтэйхэн сайхан л морь байна. Морь байна тийм ээ. За төмөн уст. За төмөн уст одоо нэг сайхан онгор морьтой яваад байгаа. За төгөж байгаа. Эхний морьдууд бол ерөнхийдөө орох төгчж байгаа баха. Энэ одоо нэг мөрөгцгөөд л гараад байгаа хүмүүсийн зургал гараад байна. За батул араас өөрхөн шахаад ороод ирсэн юм биш үү? 23 дугаар та сайхан хөрөн морьтой яваад байгаа юм байна. За ингээд нэг нэгээр нь цовцсон да. За жима маань явж байна. За жимиг артлаас манлаа маань явж байна. Заманлаа яаж бямс сүрэн маань яваад. Яа тэр дороос 2 нэг л 10 мөнх сайхан тэр дороос явж байна. Та мөн байхаа та мөнх сайхан. За жима тэгээ донд нь энэ гадаа түн тий Монгол энэ л чинь Монгол морьунаа. Үнэхээр мундаг юм аа мундаг юм аа. Энэ чинь жимагийн чинь кэлн утсаар энэ чинь 75.3 хилтэй. Аа. Үгүй яваад байгаа шүү дээ. Тэгэхээр маш хүнд байгаа аахгүй юу? Эмхтэй чинь. Эмхтэй ч үгүй амгүй юм дээ. За эргэжүүлтийн хүн чингийнхэнтэй болоор л тий одоо эргэжтэй хүний хамгийн хүн чинтэй хүнд явж байна. За энд 1 грамын жигтэй уу яваад байгаа шүү дээ манай. Эмэлтэйгээ зугаараа авчиж байгаа. За бямс өрөн бол эхнээсээ л одоо энэ ард яваад байгаа хэдэн залуучууд ч нөл эхнээсээ нөгөө тэр төрүүлэх тухай асуудал байхгүй гэдгээ яг хэлээд орсон. Тийм ээ анх. А ерөөсөө 1000 км-г морь орноод өөрийнхөө хобби, өөрийнхөө нэр зэрэг, өөрийнхөө ямар хэмжээнд байгаагаа нэг үзчихээ л л орсон хүмүүс шүү дээ. Тэр зорилгоо л биелүүлэх гэж явж байгаа хүмүүс. Тэгэхээр бол заавал одоо эхний хүнтэй уралдаад морин шавхаа тэгэхэд шаардлага юус байхгүй. За тэр хэмжээгээрээ сайхан ингээл явж байна да. Өмнөх дугаар дээр энэ бямсруу мандаа үнсэн тэр халдсан морийг дээр бас тавьсан тийм ээ. Одоо үзэгчд бүгд санаж байгаа байх. Тэн дээр бас л үнэхээр сайхан унж байгаа хэрэг. Сайхан идэж тэр. Аа тэр зүгээр дахиад ирж байгаа. Залуучууд бол хар уртаар нэг чинь тийм дөрүүлэн шүү дээ. Аа тэгэхгүй байгаа байхгүй л да даа сайхан. Арины дот тэр аваад үлдчихсэн өөрөө бүр тий. За манай мөнх сайхан. За 20 гаруй км бол километр гарантаа тасархаа явсан да. Их хол явсан. Их хол явсан. Өөрөө ч энэ үйтгмөр баха тийм ээ. А зүгээр танилцуулган дээр бол үйтг эднэр хүчээ байлээ. А зүгээр багцаа гар утгад үйтг байл мэтгээр одоо ийлээ. За тэг ямар ч гэсэн өөрөө гашир юм мөр аваад үлдэж тийм ээ. А саг амраагаад одоо оруулчнаа л гэж штэ. За бүрмж явц. Дуу ёо ч зам нэлжтэй энэ нүртэн дээр. Тий. За араас нах нь явж байна. Одоо манай долоо жав яах. Готов дөрж байна. Ээ сайхан. Хуур мөрт амраагаад нэг мөрөгцгөөд тайван хонд явж байгаа шиг л явж байна шүү дээ тий. Одоо ойрхон доо гэж одоо вакцаа ирнэ болж байгаа. Аа тий. Тэр мөрийг нь одоо амтхгүй хөдөө насаараа мөрөөсөн хөдөө үеийн юм юм шүү дээ. Тэр дээр юм амтхгүй юм шиг даа. Тэр нь л ингээд аргалаад явуулаад байдаг шүү. За сумын озер хөө. Номын чөлөө хоёр зам нийлжээ. За Ус аймгийн та сайхан төлөөлөл болж орж байгаа манай сүмийн онцгой сайхан онж байгаа. За Баян хонгор аймгийн төлөөлөл номин жолоо. За хоёулаа сайхан мөрөгцөө. Одоо энэ дэс гараад бол нэг цаашаа километр өгөхгүй шүү дээ. Нэг төгөл даваал дандаа уруудад орчин. За ингээд төрүүл. За ингээд төрүүлж ямар дарж ирлээ. Говалтай аймгийн залуу илч жаргал сайхны Динсма ахин энэ өртөөний ялагч боллоо. Говалтай аймаг аргагүй шилдэг илч мордуулжээ. Айргийн 3-т Арханга аймгийн элч Хайдвийн Мигмарж хурдлж нутгийн дээс алхснаа олон түмнээ зарлан амжилттай уралдлаа. Айргийн 4-т Хашир элч Авир мэдийн пүрд орж орлоо. Яагачгүй дээр орсон. Сайхан алдсанмар. Энэ айх тэр өвөө. Энэ өвөний би юу лээ? Я насуул тоо гэж хэлсэн. Ёстой л үнэн байгаад байна шүү дээ. Хүчгээр далайн усан дараа биеийн хөндөр гарцсан. Өнөөдөр сайхан бие халаац сайхан байгаа. Тийм бай. Ёстой гайхалтай сайхан. Манай бат сайхан араас нилээн ихэж оролдоо. Хайргийн тавд анхдагчдын өлгийн нутгийн хүү хурдлан ирлээ. За манай хоёр чинь хүүхдчүүд хоорондоо уралдаж байна өөрөө. Сүхбаатрийн элч гомб болон морь сонирхогч залуусын төлөөлөл нэм тулгнаар хүүхдүүд шиг л баяр хөөр дүүрэн баринд зэрэгцэн орж ирлээ.
хиний мөр ихэнд гიშгэснийг нь нарийн үзнэ хөө. Зараас нь цэвэр очир. За цэвэр очирч нэг энэ амзаа нийл яваад тийм байна эх. Хөөрч алдсангүй яар өвтөр. Сайхан яваад л гшиг боллоо. Оо тэр тавасрын бол юу ч болоогүй шиг нэг орж ирж байгаа ч тийм ээ. Зарим нь тарлаа, зарим нь дахиад нь шүү дээ. Тэгэж. Аа манай хүмүүс бол ерөөсөө тэгэл. Оо сайхан нэг. Энэ мөр бол одоо жагшихгүй явуулал явуулмаар байна да тий. Явуулахаар одоо ийм сэрэглээ орж ирж байна. Ямар ч тодлоо. Давасрын гоё бормор бол малын юм чинь ихний шалгалтаар л тэнцэх байх. Айгуул тий. Бах тий. Нэг тэр хэмжээний. 72 гээ багтчих. Бормор буурдмар сайхан хатамаар байна. Төмнөс дараас нилээн их шахаж байгаа да энэ дээ. За тэгээд дээгүүр бол суралдахгүй байгаа. Зөв хаяа нэг 3 руу орж ирчээ. Тий, ер нь бол цмарыг нэг тактикийн хувьд их гоё унаа. Хойно үлдчихэж байгаа хөлөргөж би сайхан халаа сайхан бүтэн хөлөргөж байгаа л урагшаа яваад байгаа. Яг тэрний анзаанд нь бол өөр их нас. За орхон аймгийн элч Батүүл маань ороод ирлээ. За гадаадаас орж ирчээ. Оролцож ганцаараа болсон доо. За ганцтай чинь ганцаардахгүй. Монголч болтой үзээдэг нөөл зайлал. Тэгээд мондөг маа. 2 өдөр бол үнэхээр оо би энэ маш ихээр оо өвдөж тэр хүндүүр бидний хэлээд байгаа хүндүүр тэрийг олцтой үр хэлж чадахгүй болтлоо өвдлөө л гэж хэлсэн өөрхийн өртөн дээр юу л унтаад л нь шүү дээ тэр чинь маш их ядарч байгаа юм тэгж байгаа юм өн төрөмж ууц толомж ууяр чи эрт ороод ирлээ шүү дээ ууч өсрөө морд нь юу юм хөтөлн сайн морьсон гэж байна яа юм араас явсан шүү дээ араас явсан миллиард яваадсан үйл нэг дээгүрд ороод ирчээ за халам ба монголын юм юм залуу яачтын төлөөлөл болж байгаа да манай. За мөнгө сайхан. Алдсан маш нэг орчих. Сэгчээ, сэгчээ. Тийм ээ сайхан амраа. Нэг жоохон соомаар. Имейлийг аваад нэг сайхан. Аа тийм байх л та гашиг. Амраа жаал. Оо атаа юу ч олоогүй юм шиг орж ирчихсэн тийм ээ. За тэрийг юм. За түрүү бүрж юм цаас. Одоо манай. Аа ням толгоос түрүү орцсон. Оо Монгол улсын мандаа яач. Гэмсрэн гэж хүн дээ. Аа уруу сайхан мөрөнд хүмүүс нэг төрөө авч аваад үзсэн. Сайхан уртан баяртай. За өөрөө одоо мөрөн соёлыг хамгийн ихээр дэмжиж авдаг юм сайхан. Өөрөө мөрөнад. Энд чинь ерөөсөө Монгол улсын одоо энэ аймаг сумын алтар туяач мандаа гэдэг юм чинь Монгол улсын төрийн өгдөг цол шүү дээ. Төрийн хуулийн дагуу өгдөг төрийн цол. Төрийн цолтой ерөөсөө хамгийн анх гарч байгаа ганц хүн шүү дээ. Тэгээ Монгол улсын мандаа гэж хамгийн том цол тийм ээ. Тэгэхээр үнэхээр мундаг л да. За сумья хоо готомдэрч баараас нэгсээр байж байгаа сумяг барьж яваал үзүр дээрээ хоёулаа сайхан яваал орчлоо та. Илч нарын өнөх морд тун тааруу бэлтгэлцсэний улмаас олон илч нар машин цуухаас өөр сонголт үлдсэнгүй. Малын эмч морны эрүүл мэнд уяа сойлгоноос шалтгаж морь цаашаа явах боломжгүй гэж өсвөл тухайн илчийн ирсэн цагийг хамгийн сүүлийн мордтой ирсэн илчийн цаг дээр 10 минут нэмж бичих дүрмтэй. Ийм олон илч нарын амжилтыг хойшин татсан өртөө даамаг эрт цагт байсан бол хатуухан шийтгэл хүлээх нь хавтай. За анхны суулт бол яаж бодход би нэг мянган мориор тоолно да гэж байгаа суулт хэцүүлдэ. Хамгийн ихнийх дээр юм уу? Хэцүү тийм ээ. Тэр яа харахгүй юм уу? За энэ үед ингээд 27 хүн мордоод 7 машин цуугаад. За уг нь бол энэ морины одоо километр цагийн хурд бол хөндөр гэсэн юм лээ. 28.71 гэж. Мориных нь хурд их байсан бохоохгүй. За тэгээд дисмөө бол 1 цаг 02 минутаар ороод ирсэн. За дундч мордийнх нь цаг нь бол 1 цаг 20 минут 58 секунд байсан шүү. Монголын үндэсний хөв соёлоо эрхэмлэн дээдлэгч, ивент этгээгч, үндэсний хөв соёлоо харилцаа холбоог дэмжигч Asian Road компани. Монголын үндэсний хөв соёлоо эрхэмлэн дээдлэгч, ивент этгээгч, соёлоор гоён Апу компани. Энэ цагийн гайхамшиг Эрн зүүний бахархал дэлхийд мөнхөд мөнхрөх Монгол брэнд Морин Уртөө. За 3 дахь өдрийн эхний төр боллоо. Баярлаа. Яа. Гой мөр сус өглөө бас гой эсэ. Аа. Чи хоол тамилчих сайн гай гол тэл гараал яла тэр ч ихтэй болчихлээ шүү дээ. Яа. Син дээр бас чавчлах та бас төрүүлчихөө үзээд ээ лөө. Энэ сайхан ороод ирлээ гой байна. Аа. Тайд мөн ихтэй 3-аар явчихсан шүү дээ. Урд өнгө төрөө хин явчихлаа. Мөнх сайхан бүр амар тасарч явчихсан шүү дээ. Бага километр метрийн дайтаа шүү дээ. Битээр хардаас нүүр мөнх сайхан хөдөл битээр тэгэл хоёр алин голор санаж байгаа шүү дээ. Өндрөд гарч ил тэгэл гай гол.
Зөв. За чамай бол сайн явлаа шүү те. Хэрэгтэй. Аа. 24 намтай цагаан сартаа болмоор таарлаа. Нилээч уйгцсэн юм шиг нилээ хэрэгэрд үх цаахан. Хүчин тэнцээх мөр байла. Аа. Тэг ерэн цаахан хөл сүнс нь бол гараал гардаг сайхан. Мөр байла гимэн жахаас үхэ хамар дуурдаг мөр байла. Аа. Айгаа тэр нөх явуулсан гоо хамар бол зур сах сах гэдэл юм. Их гүйнтэйч мөр юм уу? Сүрхэн амьсгатай мөр байла. Хамраараа их дуурдаг. Тэр нь 20 сүс гарсан юм уу? Тийм ерэн сүс гараал дуурсан тэгээд хамар. Аа. Энэ дотор жоох ууш мууш удаан эвтэмээр байсан шүү. Гэтэ зүрхний цогт баг гарч шүү. 124 бүтэ гарч байна. Тэгээ хурданчмаар байла да ер нь дараатай байгаал тэгэл газар тагтамдаас чийжэнд гарч ирээд хөдөлсөөр гол ирлээ те. Аа. Тэг үзүр дээрээ жоох шгшаар хоёрлоо. Аа. Тэг 3 өдрийн эхний өртөний төрөө болох боломж ал байлаа шүү дээ. Тэгшээ тэгээ ялгаагүйдээ бараг 1 секунд ил зэрэг байх байх. Зэргэл орчлээ. Аа. За анх удаагаа юу байлаа. Эхний тав морин дараа чиглээ. Нутгийнхаа зах руу орж ирчээд. Аа. Сайхан бор мал суглаад. Гураа орж ирсэн дээ. Баяртай байна уу? Одоо өнөөс хойш алаад өгөх бол гэ. Нутгтай амжилт тий. За тэг өнөөдөр дахиад 120 ямарсан эхний үртэйг бол амжилттай даваад ирлээ. Цаана 3 үртэй үлдчихэл. За. Тий. Тий одоо 3 үртэйг бас гайгүй дэгүр болчих таамтал байна. Аа. Өрнө бол. Тэр өнөөдөр гөр явд. Хойш өгөөцөн шин. За. Арай хойш өгчлээ. За хүүч яа хэдэр орж руу? Дөрвөр орж ирлээ. Яа. За. Эй. Араас нь хөөсөр хөл дөрвөр. Аа. Хилээд аваад үлдчих. Аа. Сиоммар тэрэг харан хойноос нь явсаар. За, зам ирөө. Аа. Зам ирөө. Зам сайхан байлаа. Аа. Тий. Зам янз юм байлаа. Юу бидний бодромор бодромор руу байхгүй болчих. Яа. Юу ч болчих. Аа. Мөр сэмэр тархар ингэ. Муумор тархар ингэ сэрэж байхгүй. Хамаг бий болгоч. За цаха. Баярвгий. Цайвж руу. Ариг доор ороод ирлээ шүү дээ. Ариг доор ороод. За ер нь бол нилээ додор явж явах шүү гэсэн. Тий, ер нь хамгийн сул гасан. Хамгийн тэгэл хоёс дайр царгаал тэгэл. Нэг гүрэн дээр ихэд тал хийчихсэн тий. Аа. Асуусан. Тэгээ тэжээс ерөнхийдөө шахах царгаал. Өөсөө таваар орж ирлээ. Сайхан байна. Аа. Тэр мөрөөс ядан мөрөөс. Өнгөтэй хэлж байна. Аа. За ямарсаа 3 өдөр бол өнгөтэй сайхан хэлж байна. Тэгээд өнөөдөр дахиад 3 өдөр үлдсэн байгаа. Амжилт үзүүлээд өгөрөө. За баялаа. Тий, тэгсэн чи ямар юм бэ? Явхаа очтгийг гүйд эцчдэг юм бат ямар сайхан ингэж хэлсэн чи. Мангар хургадаад байсан. Тэгээд гайгүй явж байгаа хадуут явуулаад байсан чи зүг зүтсэн байгаа. Таллаас ороод ирчих. За ямарсан тэгээд 3 өдөр бол эхний өртөг бол амжилттай байла. Тэглээ өглөө болигсон хүн. Тэгээ яг гараан дээр айгаад цэг дагуулаа шитчихэдэг айгаад нэг 1 км шах бие бариад бүр. Дээрээс нь хөрг арай унтчихгүй тогтож овч овч. Тэгээ харин сайхан уужир яатрил. Сайхан хад байна уу? Зохой тал дээр хэн зургаалч вэ? Биш уулаа шууд төсөндөө. Биш өтөнө. Тэг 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 тэг. Зүгттэй бол бие байсан. Тэгээ яаж айтхаа Хэншэр нь ачхан байсан гэдэг. За, би булгаа өдр давгүй юу? Аа, өнөөдөр сарай гайх ш. Аха. Эхний хоёр өдөр чи чанга байл ш. Одоо болгоо ярьсан. Хэн төрүүлсэн? Ямар ч сан суугаа тахгүй гэдэг л боллоо. Дэсма. Дэсма, дэсма тэгнэ. Мөр шигч. За, ямар сан 3 өдрийн гараагаа сайн хөллөө. Эхний өдөр өндөр. Тэглээ. 7-оор орж ирв. 6. Аа 6. Хобит хоёр маргаантай байгаа. Одоо бичлэг уташруулж үзсэн. Ер нь л ойрхон орсон. Бичлэг ухрааж үзэж байгаа шийтнэ гэх юм. Миний хатд айлхан гэдэг байхгүй. Давааны цаад амар муужирч гарч ирээ. Наашигаа яг сайхан тохилоо те. Зур сайн хэвчлээ. Оо сайн хэвчлээ. Энд зэр хаанаа зэрэг юм. Нилээ тохилоо шүү те. Оо тэгтлээ сайхан явдсан буй таарлаа. Сайхан хэвчлээ. Тэрт юм гэж жоол өртчлээ. Аа. За би болгоо идэр гайгүй. Уу гайгүй гайгүй. Өчтөр жоох айгүй байх гэж хэлсэн. Урч нь өр юм ч болоогүй шүү л улаанс. Аа. Сайхан байна. За сэрнүүлрэ. 10 орж руу хэдэр орж руу. Аа тэгсэн маха 9 ороо хөцөл. Аа. За өгн бол нилийн айргийн тав дээр өнгөж оч тест. Аа. Тэгэд замдаа жоох амрахад. Аа. Тэгэл орж ирлээ. Газраас Энэ барааны өмнө жоох өксөртэй. Эндэр жоох. Хурц харж гарч ирэх тэгэл.
За 3 дахь өдөр эхний өртөө даагүй юу? Даагүй. Тарган морь таарла. Тэгэл нөгөө тарган морины торгон цагөө гэдэг шиг. Хэвээ бүүвэлэл цагөө. Гэтэ ер нь гараараа сархаа таа чи нөлөө хожоолчих шиг болсон тий. Би араасаа 2 дахь гарсан шүү. Аха. Хойноос 2 дахь гараад тэгэл хоссоор гал. Хэдэд орж ирв? За тэр би яа яаж вэ? Одоо нуруул жоох асуудалтай байгаа даа. Ханаад гайгүй. Ханаад гайгүй болсон. Монголын үндэсний хөв соёлоо эрхэмлэн дээдлэгч, ивент этгээгч Хүннү Фэшн. Монголын үндэсний хөв соёлоо эрхэмлэн дээдлэгч, хамтран ажиллагч Алтан Гигэ компани. Монголын үндэсний хөв соёлоо эрхэмлэн дээдлэгч, ивент этгээгч Цайны их зам компани. How this is right. It was really good. It was really nice. I just took it really slow and just followed the ride. Их сая яваад ирлээ шүү. Аа жоохон гараад бусад элчнээрээ дагаад зөөлөн явсаар агаад л ирлээ. Сайн морь таарсан. Бид сайн хоорондоо ойлголцож амжилттай замаа тууллаа. Би хөндөр байна. Толгой минь их өвдөж байна. Хоёр өвдөг маань нэг ялангуяа маш их зовиртой байна. Гэтэ дэжгээ цаашаа яваад л байна да. Юу дур явах штэ. Харин гоо хүүштэй юм лээ. Харин ч гарсан чи. Наад соёлын юм уу, эзэлийн юм хүмүүс тэгээд харин сайн орж ирсэн шүү дээ. Талаа шалааж байгаа дараас нь түүн л үн шүү дээ. За, хүүч сайн орж ирв. Оо, сайн орж ирв. 3 дахь өдрийн эхний өртөө гараа ирв. Гараа сайх уу. Ям их зөөлч татаа яваад ирсэн чи. Хил натчих жоо хамраа. Ансага борлон чи юм аа нага. Аа? Яасан яа? Тэгээд мориосоо үлдэж ил хүрээд ирлээ. Бүр явахгүй байна. Амар тоглоод бүр явахгүй л. Өвн айгуу сайн өнгөлж өссөн. Сайн авчихсан. Тэгээд амар их энэ үх юм. Тоглож ил. За, мориман. Мориман сайхан байвал тэгээд явах вэ? Аваг. Морил исэн мэн дэвэл тэгэл бол. За, анхны машин суулгав. За, машин суусан ч явах юм. Гутраал явж ин гэдэг гайгүй. Гайгүй баху. Тэгээ өнөөдөр сэтгэлээр унахгүй шүү дээ. Тэгэхээр 3 өртөө байгаа. Тэгээ 3 өртөөр энэ машин суустай байхгүй авчвал тий. За та ниссээ газарцсан. Өө ниссээ. Ниссэн. Амар бусгадаг морь байна. Доороо. Тэгээд хит хит бусгалд тогтсон чинь тэгээд юун дээр нөөрэ хайтлын дэрсэн дунд яваад өгсөн. Тэр намхан морь талтаа буцаа мордчлаа. Гэтэ гар ол нэг жоох эвгүй байна. Яг юу тохиолсон мэдэхгүй нөгөө өглөө өвчн намда хуугаад гарцсан. Сайн атгаж болж чадахгүй юм хэд хавдцсан л ах шиг байна. Одоо тийг очиж эмчэд үзүүлээ. Эмчэд үзүүлсэн үү? Одоо л үзүүлэх гээл явчихна. Өглөө өвчин намд тах болохоор өвдөх нь бол хантай. Гэтэ нэлээ өвөө саа. Төрөл үү? Дуяа гээд амар шинж байгаа. Дуяа амар шинж. Төрүүлсэмээр антахгүй байхгүй. Өчигдөр төрүүлнэ гэсэн бол төрүүллээ. Өнөөдөр би дээгийг мордохт чи өнөөдрийн төрүүлмөр унлаа гэсэн. Төрүүллээ. Яг тийм шилсэн. Яг өөрөөс нь асуу. Өөрөөс нь асуу. Өчигдөр хин мээр номын чулуунаас асуу. Манай морины өвчин бүр энд морь хүлж хайч энд дэрэс. Бацурч байна. Сайн байж шүү чи. Хил авахгүй сайн унаач өгөх юм байна. Чамшиг унаач та. Бай мөртөгөр дэвсрээ. Сүүл юм уу? 5 км-д минийх зогссон. Аа, зогсох гэж өвчтэй юм билээ. Өвчтэй юм билээ. Тий. Бүтэн амс авч чадахгүй. Тэгэл чацах саваал. Зам мөр алж ийснээс тэгээ буусан дээр үз. Тэр чинь 10 км-д өөр юм байгаа үгүй юу? 10 минут. Би ч өөрөнд 5 км яваад мөр болохоо байгаад эм чи үлдсэн шүү дээ. Түүс төгөө юм хамт жаа. Хит үү? Хит үү? Хит үү? Яа, жаахан гомттой сэтгэл жаахан тийм байна аа. Тиймэр бас унуулж яддаг. Намаа гараас хэмж болохгүй. Угаасаа нөө эдлгэний бургаас олдсон тийм дөрхний өвчтэй морь явуулж лээ. Гараал гараан дээрээсээ бүр пөмбөө гээд амсгаа авч чад. Хөтэй амсгаа авч чад. Миний хажуугаар өнгө. За, манай яч бэлгүүний гар хэд байна? За, зөөлөн эдийн гэмтэлтэй багш. Ваны ясны гэмтэл мэтлэн олж хэцэхгүй. Гайг байна.
Одоо өнөөдөр дахиад 3 үртэ явж штэ. Та ямар айтах яваа тэр үү? За яг хөө одоо тэгээд юу яа? Мордох үед дахиад үзье. Тэгээд шийд. Унаж яваад морь. Ханилж яваад нөхрөө гихчээр элч нар олон зуун километр морин дээр явж бие биетэйгээ нөхрөлн халамжлах болсон нь элт. Хэдий элч нар уралдаж байгаач адилхан зовлон жаргалыг хамтдаа амсцгаадаг учир нэгэн дот нь хамт олон болдог нь үнэхээр сайхан. Хай төрүүлсэн үү? Гүй сууц. Гараад орчих. За юу болов? Нилээ өнгөлж явсан юм болсон. Сохон хол явж ирсэн шүү дээ. Энэ хол өнгөсөн 2-3 км үн заа чи явсан. Аха. Амаа дийлдэг. Сорон жолоо норчхороо. Ороогоч дийлдэг. Мороо жоохон барьж юм чадсангүй. Өвөлчлээ. Гэтэ сайн яваа. Гараад орлоо. Аха. Энэ шиг саамир ер нь таалсангүй. Та боё юм. Эс тасархан байл. Тасархан. Яг наахан нэрээр сууч уу? Юу дээ нэг гүүний цаг дор ирээс суучлаа. Тэгээ бас жоо гаман салдаа явуул явуулах. Өнөө үед өмөр бас эмгийг суулгаад яах вэ? Шалбаг таархаад жоо ус масаа шавшиж байгаа. Эмээлээ авч нөө жоо хамлаач. Тэг араас нь шогчвэл дараа дараа боллоо. Аа. Сайхан таарлаа. За энэ өдөр байна. Аа. 3 дахь өдрийн эхний уралдаан бас нэлээ ширэхгүй хэлж явах шиг 8 хүн машин суусан байна. Мөрдөнд суучиж нэг илч маань бас мөрнөөс унсан гэж байна. Ер нь чааштай одоо дахиад өнөөдөр 3 үртэй явж штэ тий. Чи ер нь замын бартаа бас хэцүү байла. Сайн болгоомжтой л явахгүй ер нь замын бартаа бол үли дээрс ихтэй алтаргатай ч чолуутай ч ер нь болгоомжтой л явахгүй. За энэ 2022 он болж байгаас морин өртөг Арангай аймгийн засаг даргын та бас санамжчиг байгуулж ингэж бас хамтран ажиллаж байгаа. За ингээд Арангай аймгийн засаг даргын тамгын газраас бол Арангай аймгийн нийт 18 өртөний одоо хоолны асуудлыг бол шийдвэрлэж ингэж хамтран ажиллаж байгаа. За тэгээд бас засаг даргын захирамжаар бас ажлын хэсэг байгуулагдаад бас ингээд энэ ажлыг бас зохион байгуулж ажиллаж байгаа. За тэгээд бас Арангай аймгийн Өвөнөр сумын нутгийн дэвсгэртээр ирж байгаа энэ өртөөндөр би бас ингээд төлөөлж ирээд байна. Тэгэхээр одоо бас одоо эндээс Арангай аймгийн аль ямар газруудаар дайрж явах, ямар ямар сумаар дайрах. За тийм энэ одоо ингээд хоёр дахь сумдэр орж ирж байна. Арангай аймгийн Ашаад сумаас бас эхэлсэн. Ингээд Өвөнөр сум, за Цэнхэр, Их Тамир, Эрдэн Мандал, Хайрхан, Өлзит гэдэг ингээд Арангай аймгийн сумдаар ингээд явах бас юутай байгаа. Нийт ийм 18 өртөг ийм сумдуудаар явна. За энэ бүгд л бас хамтарч ажиллаж байгаа байгаа. За бүхэн та бүхэнд бас баярлалаа, амжилт хүсье. За баярлалаа. Ингээд бас энэ морин өртөө бас цаах эхэлж байна. Ингээд чааштай бас морин өртөөнийх нь амжилт ариун байж бас бүрэн бүтэн бас амжилттай оролцож. За тэгээд бас Арангай оролцогч маань бас амжилттай оролцож бас тэргуун байрны төлөө өрсөлдөрөө гэж хүсье. Арангай оролцогчдаа бас амжилт хүсье. Баярлалаа та бүхэнд. Монголын үндэсний их хөв соёлоо эрхэмлэн дээдлэгч, ивент этгээгч Gold Magnat компани. Үндэсний өв соёлоо эрхэмлэн морин соёлыг дэлгэрүүлэгч Хүй Мандал Гал Уяа. Үндэсний өв соёлоо эрхэмлэн морин соёлыг дэлгэрүүлэгч Азийн Хүлэг Гал Уяа. Үндэсний өв соёлоо эрхэмлэн морин соёлыг дэлгэрүүлэгч Макс Гал Уяа. Үндэсний өв соёлоо эрхэмлэн морин соёлыг дэлгэрүүлэгч Агт Эрдэн Хүлэг Гал Уяа. Монголын үндэсний өв соёлоо эрхэмлэн дээдлэгч UB Moto компани. За ингээл өртөөн дээр шиг юм бол олон да. За Арангай аймгийн засаг даргын тамгын газрын хинтэ үнэхээр их баярлж байгаа. Чи Арангай аймгаар дайр өнгөрч байгаа 19 одоо өртөөг одоо бидний хоолндар дайрсан шүү дээ. Одоо энэ бол үнэхээр том сайхан сэтгэл шүү тийм ээ. Тийм. Ресторанны хоол идэж байгаа. Оо тэргэлгүй яваа тийм. Арангай хаа одоо ингээл бүр ингээл мэргэжлийн тооочтой хүмүүс ирдсэн сайхан хоолнд хийж өгөөл бид нэр их үнэхээр л өлсөхгүй цангаахгүй байл үзэж өгч байгаа юм да. За ингээ Арангайхан да Арангай аймгийн засгийн дарга за засаг дарга Бачаргал дарга шиг ирсэн илэрхийлээ. За ингээл нэг сайхан одоо өртөөнийхөө тухай нэг хөөчилж аваал. Нэг дүгэнж аваал тийм ээ. Нэг сайхан хоолнд идэж аваал. Тэгэл хөдлөн шүү дээ дараагийнхөө өртөө. Одоо энэ ингээл цайны цаг дээр чинь ерөөс ингээд нэг эмчлэр бас махтахгүй л болохгүй тийм ээ. За малын эмчлэр шин зайлвал ингээд нөгөө морди чи нөгөө зүрх суц шингээ алдсан бол ингээд одоо усаар норгоол шингэний дутагдал тийм. За тэгэл янз бүрийн өвчин намдаагч. За тэгэл хөлмөл янз бүрийн асуудалтай бол зарим нь гипс тийж нэ тэрэ болж өгөөл тийм ээ.
Одоо явгүй явтлаа зайл үсэтгэл гаргаад үйлчилж байгаа шүү дээ. Нэг мордууд ич байна. Хүлээж аваад одоо хүлээлгэж өгтлөөл үлдсэн хойноо бас ямар үгүй юу байхгүй даасан тийм ээ. Жомор гэдэг юм өөрөө би ингэж ийн гэж хэлэх юм биш зайл үл тийм ээ. Тий. Энэ мөрний бас жоохон хөл ирсэн хойноо жоохон доглоо. Тэгээд энийг бас нэлээд сайн эмчилсэн. Тэгээд гайг болсон байх гэж бодож байна. За ус игээ энэ таширамдаа одоо Өрөнгөө аймгийн мал эмнэлгийн одоо газарт ажилладаг. Дөрвөн сайхан мөн гурван сайхан мал эмч маань энэ үртэний одоо мөрний энэ бүх одоо зүйлийг үзэж бид нартай хамтарч ажилласан. Тэгээ энэ хүмүүстэй баярласнаа ус илэрхийлье. Тийм баярлалаа. Бүх сайхан тий. За сүрүүлж явж нөгөө мөр үзсэн хүний бас нөгөө төв сүрэг гэдэг одоо компани захирал бас эренчин төрж явсан шүү дээ мал эмч. Тэр маань бас дөрвөн мөрдө төв үзсэн. Тэгээл ингээд дөрвөн сайхан мал эмч энэ нүртэйг дэмжиж ажилласан да. За ингээ нөгөө цагийг чи бас нарийн байхгүй болохгүй шүү дээ. Минут секундээр тооцоод байгаа тийм ээ. За тэр яг зөв чигдэж гэнэ үе яаж яаж нийж яаж гэл тэгэл соглоохан соглаал. За тэгэл яваад байна да. Тэгээ соглооч чи бас нөгөө яг ирсэн дарааллаараа тийм ээ. Тэр нь бас хэцүү шүү дээ. Хойгоо шиг ирчих бол хойно л аваад байна. Тий. Тэгээ яста жинка ац үтсэн ажил болоод байна тийм ээ. За одоо энэ дээр чи бол одоо хамгийн төрүүлд суусан хүн хамгийн сүүлд соглож байгаа байхгүй юу? Тэгин. Тий. Тэгин тэгээ яг нөгөө тэрийг юм бол өөрөөсөө мэддэг учраас нэгийг сайхан хүлээж гал. За би одоо тэр хугацаанд авна гэж. За ингээл ямар ч гэсэн мөрдөө сонгож जैन. За сүглэгмагийн хувьд санхудаа, танангийн хувьд анхудаа машин цуваад жоохон тиймэрхүү болчлоо да. Тий. За тэгэл машин сууж байгаа хүн болгонд л хэцүү байлгүй яах вэ? За энэ бас шингээ алдсан л гэж үзэж байгаа бол та тариа хийж байна. За тэгэл ингээл мордууд яг эдлэгнээсээ л болоод байна дөө. Эдлэгнээс их бол тийм шингэний дутагдал байх тийм. Уралдаанд нийт 1000 дадуу оролцож байна. 1000 дадуунд замагт 1-2-гээ тоолох юм бол 20 дадуунд л ийм асуудал гарч байна шүү дээ. Тэгэхээр цаадах одоо 980 дадуу болоод байна тийм ээ. Нийт дүнгээр харахад нийт дүнгээр харахад бол тэгэхээр 20 мөр ингэж яах гэдэг чинь бас алдаа байна. А тэгэхээр энэ мөр малаа яах вэ хөө хэдийд нь яах вэ гэж зөндөө юм бол дараа нь бид нэр ингээл дуршлаг суугаад за энэ морь гаргаж байгаа хүмүүс ч маань энийг тэгэл морь бэлдэж байгаа хүмүүс ч гэсэн бас тийм бэлддэг болно л доо тэгээд аян да. Монголын үндэсний их хөв соёлоо дээдлэн хөгжүүлэгч өргөмжлөлт хамтран ажиллагч Архангай аймгийн засаг даргаын тамгын газар. Монголын үндэсний хөв соёлоо эрхэмлэн дээдлэгч хамтран ажиллагч Булган аймгийн засаг даргаын тамгын газар. Монголын үндэсний хөв соёлоо эрхэмлэн дээдлэгч ивент тэтгэгч Монголын багс үндийн үндэсний холбоо. Төрөө магнаад Говалтай аймгийн элч Жаргал сайхны Динсма 1 цаг 2 минут 41 секунтээр Аман хүзүүнд Өмнөговь аймгийн элч Одхүүгийн Чамчлуун 1 цаг 2 минут 42 секунтээр Айргийн гуравт Архангай аймгийн элч Хайдви Мигмаржов 1 цаг 4 минут 14 секунтээр Айргийн дөрөвт Төв аймгийн элч Авирмэдийн Пүрвдорж 1 цаг 4 минут 33 секунтээр Айргийн тавд Булган аймгийн элч Мижидоржийн Батсайхан 1 цаг 6 минут 3 секунтийн амжилт гаргажээ. Уралдааны балчир илч болох Динсмад ахин баяр хүргье. За, уралдааны 3-р өдрийн одоо эхний үртэний морд бол үнэхээр муу байлаа. Яагад муу вэ гэх юм бол нийтээ 27 элч оролцож байгаас одоо 7 хүн машин сууж нэг элч маань морноос омч одоо Баянзүрх дүргээс Улаанбаатар хотын Баянзүрх дүргээс оролцоо бэлгүү маань морноос омч гарна зөв хэдлийн гэмтэлтэй гэж л ажлагдсан байгаа. Тэгээд ерхид бол энэ жилийн одоо үртэний морд бол нэлийн таар байна гэдгийг бол ишлэр маань бол хэлж байгаа. Тэгэхээр энэ нь бол үртэний эстэд хэлэхэд тий ялангуяа морь билж байгаа өртөний эстэд хэлэхэд Монгол брэнд морь өртөө бол одоо тий Монгол морины соёлыг дэлхийд одоо дахин түгэж байгаа юм том агуулгатай юм уралдаан тэмцээд тэр энэ зориулж одоо мордоо сайн сойж бэлдэх чээ гэж болох байсаа хэлмээрээ ялангуяа одоо энэ 7 дугаар өртөний энэ морь билсэн онцлог бол үнэхээр алдгүй байлаа яаж ийм мордыг манай шинжтэй өгч чадсан бэ гэдэг тэр сэтгэл танаас яаж гарвал гэдгийг өстө нэрэ гайх чинь танд илчих булчирхай байдгүй байдгүй юм түлхүү үзээд үнэхээр хичээсэй гэж хэлмээр байна. Тэгээд хэрвээ та тий эзэн жингийн сааны үед биш бол өчгөө энэ болж байгаа шүү дээ. Ямар анзаар 21-р зуун тийм дээ хил амраа ойлголцох. Гэхдээ илчнэрт бол энэ чинь 10 км өрсөлдөөн уралдаан авч байгаа учраас үнэхээр
онцгой зүйл байна. Тэгээ ямарсан өнөөдрийн хувьд гэх юм бол ихтэй 4 өртөө явсан цаана 3 өртөө аваад тэгээ дэрэн чааш чаашны өртөний эстэд дэлхэд морь билж өртөний эстэд дэлхэд морь сайн идлэрээ бэлтээрээ тэгээ ишлэрт маань сайн морь даруулаарай гэж хэлмээр байна. Тэгээ Монгол морины бас ингэж эсвэр хатуучил төвчээрэг бид нар бас ингэж олон түмэнд харуулмаар байна шүү дээ. Гэтэл ингэ морь нь гараанаас гараад 2 км ч юм уу 3 км ингэж хүнээс биш тухайн элчээш биш аа дандаа морьноос шалтгаалсан зүйлүүд болоод байгаа гэдэг ил манай үзэгчд маань сайн ойлгохоор гэж хэлмээр байна. За 3 өдрийн одоо 9 төхөртөө ямарсан гарахаар болсон гараа сойцсон байгаа. Тэгээ ямарсан цуглаагаа цугласан сайхан морь сонгосон байна. Морь сонгосон байна. Сэтгэл сэргээд мордоод ирлээ. Өргүүлж гал баг мордчихлаа. Намгч ичсэн байна да. Тэр боолын уртаар гараад. Тэр боолын уртаар гараад. Бүгд ингэж гасна уу гэж би тойрчихсан. Тэр нэг хаан хүүхдээ дагаад явж байгаа. Ахуу баян байгальта эзэн хүн шиг сэлгүүцэж агаар усны тунгалагта эрүүл чийрэг үсэцхөөж алтан талын ундаалсан уртын дууга зохиож аюул бэрхийг далдсан өрдийн түүхэм бүтээж арын зул улаан галын шаширлаж байгаа дүл шиг асаж дүрлцсэн сэтгэлтэй нүүдэлчин омгийг дуулсан уу. Нүүгүрнээс улбаатай эзэн Чингисийн зэрлэгтэй өгөөдөй хааны өргөжүүлсэн их хаад энэ зэрлэгийг дэлхийд 3 хоногт хүргэдэг морин өртөө түүхийг түүчээлсэн. Энэ цагийн гайхамшиг эрен зүүний бахархал дэлхийд мөнхөд мөнхрөх Монгол брэнд морин өрт.